За сайн бацгаана уу? Эрхэм Chairman, зөвлөхүүд болон оролцогч та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Танилцуулга Warren Buffett-ийн хэлсэн алтартай нүгүүгээр эхлүүлэхийг хүсэж байна. Хизээч бүх өндгөө нэг сагсанд бүүхий. Тэгвэл өрсөлдөгч банкийнхаа залуусаас асууя. Та бүхэн өндгөө яг яаж хадгалж байна вэ? Нэг сагсанд хадгалж байна уу? Эсвэл хэд хэдэн сагсанд тараан байршуулж байна уу? Эсвэл магадгүй шарж идэж байна уу? 5-6 сагсанд байгаа хөө. Нэг сагсанд. Би илүү шарж иддэг. Шарж иддэг. Өндгөө болгон та нарт өндгийг шарж иддэг. За, яг үнэ. Бид нэр шарж идчихэд үлцэн өндгөө нэг сагсанд ингээд байршуулад байдаг. Нэг жишээ аваад үзье бүгдээрээ. Содод өнөөдөр 1 сая төгрөг байна. Би дасан сурснараа харьцах дансандаа 1 сая төгрөгө байршуулчихлаа. Гэтэл инфляцийн түвшин 15.7% байгаа. Өнөөдрийн цаг үед миний 1 сая төгрөгийн үнц нь 1 жилийн дараа 843 сая төгрөгтэй тэнцэнэ. Ингиж явсаар агаад 20 жилийн дараа 32.851 төгрөгтэй тэнцэнэ. Тэгвэл би харьцах данс нь биш өөр жилийн өгөөж нь 17% өгөөж өгөх өөр нэг сагсанд байршуулсан бол миний өнөөдрийн 1 сая төгрөг жилийн дараа 1 сая 170 мянга болж өсөж 20 жилийн дараа 23 сая 105,599 төгрөг болох боломжтой. За тэгвэл бид нэр та бүхэнд юу хэлхийг хүсэж байна гэхээр начиг битгий зөвхөн нэг сагсанд байршуулаач. Өөр олон одоо хөрөнгө үсгэх бусад сагсууд байдгийг анхаарч үзэх хэрэгтэй гэдгийг танилцуулах хүсэж байна. Тэгвэл ухаалаг хөрөнгө оруулагч гэж хин юм бэ? Ухаалаг хөрөнгө оруулагч гэдэг бол сар бүр тууштайгаар урт удаан хугацаанд хөрөнгө оруулж байгаа тэр хүнийг ойлгоно. Яагаад өнөөдөр бид нар тэгвэл энийг яриад байгаа юм бэ? Яагаад та бүхэнд энэ тухай яриад байгаа юм бэ? Яг бол цаг хугацааны хувьд илүү тохиромжтой үе болоо. 1945 оноос хойш нийт 5 дан гарч 12 хямрал болоход ямар статистик үзүүлсэн гэхээр уналт 1-1.5 жил үргэлжлээд уналтын дараах өсөлт нь өөрөө 2-3 жил үргэлжилж байгаа юм статистик багтдаг. Өөрөөр хэлэх юм бол жирийн үед бид нэр хөрөнгө оруулалт хийхэд 10-15% өгөөж хүртдэг бол яг энэ хямралын үед магадгүй бид нэр хөрөнгө оруулалт хийж чадах юм бол хямралын дараах боломж нь бидэрт 2-3 дахин хөрөнгийг өсгөх боломжийг өгч байдаг. Өөрөөр хэлэх юм бол бид нэр яг одоо мөнгөө байршуулж чадах юм бол хямдралтай худалдаа авалтыг хийж гинэ гэж харах хэрэгтэй байдаг. За бид нэр та бүхэнд зориулж хэрхэн хөрөнгөө хамгийн оновчтой сагсуудад байршуулж болох вэ гэдэг саналыг манай төчнөм та бүхэнд танилцуулах болно. За, сайн байцгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. Вакцины мэдээлэлд товч та бүхэндээ танилцуулъя. А бидний хувьд болохоор хөрөнгө оруулагч онцлогоос хамаарат эрслийн түвшинд харуулад 3 төрлийн вакцины гаргасан байгаа. Хамгийн ихний санал болгож байгаа вакцины нь илүү эрсдлийг түвшин болон өгөөж юмсын дунд хэмжээнд байна гэж үзэж байгаа. А яагаад гэхээр нийт оруулж байгаа хөрөнгийн вакцины маань 60% тогтмол өгөөжтэй бүтээгдэхүүн үзлээд 40% нь болохоор компани үр ашиг болон үйл ажиллагааны амжилттай хуваарлаас хамааралтайгаар ашиг олох боломжтой бүтээгдэхүүнд хувирсан. Хоёр дахь вакцины хувьд болохоор бидний өөрсдөө танилцуулаад байгаа хамгийн эрэлттэй байсан буюу эрсэл өндөртэй дагаад өгөөж өндөртэй вакц байгаа. Энэ вакцид болохоор ерөнхийдөө хувьцаа, coin болон хөрөнгө оруулагч үндэсэнд нээлттэй ирэх болон крипто үндэсэнд ингэ ирэхэд багтаад явж байгаа. Тэгэхээр энэ дээр анзаарах юм бол яг хоёр дахь вакцины манд гол онцлог бол эндээс би танд баталгаатай таны хөрөнгө тэд болж өснө гэдэг бол тоохилж чадахгүй. Гэхдээ компани үйлчлэг хэрэг оновчтой байгаас хамаарат таны өгөөж бол илүү өндөр байх боломжтой тэр вакц байгаад байгаа. За хамгийн сүүлийн 3 дахь очлохоор бид нэр нь бол ер нь нэлээд эрсдэл байхгүй. Гэхдээ өгөөж баг доктортой өгөөжтэй вакц гэж гаргасан байгаад байгаа. За энэ вакцины хамгийн гол зорилго бол бүгд хүмүүс одоо ерөнхийдөө нийтлэгээр хадгаламжинд мөнгөө байршуулж байгаа. Тэгэхээр хадгаламжинд байгаа мөнгө ядаж үрэгчтэй хуваарлаач гэдэг саналаараа нийт вакцины 80% тогтмол өгөөжтэй бүтээгдэхүүнд байршуулад үлдсэн 20% нь болохоор хөрөнгө оруулагч үндэсний нээлттэй нэрхтэр болон крипто үндэсний нээлттэй байршуулсан байгаа. Яагаад бид 20% крипто үндэсний ирэх болон хөрөнгө оруулагч үндэсний ирэхэн дээр байршуулж байгаа вэ гэхээр хин нэг нь бас нэг тийм сэтгэлд нь ингээд юу байдаг. Тэрийг тухайд навчтгал байждэг гэдэг нэг хүсэл байгаад байдаг. Тэгэхээр тэр хүсэл дээр нь суурилсан хамгийн бага эрсдэлтийн түвшин дээр нь бид нөхөнгө оруулагч үндэсний нээлттэй ирэхийн сан болон крипто үндэсний ирэхийг байршуулж байгаа. Онцлогийн юу вэ гэхээр энэ хоёр ирэхийн маань цааталт мэрэгжлийн санхүүгийн байгууллага ажиллаж байгаа учраас би өөрөө ямар coin авах уу, ямар зүйл хөрөнгө оруулахыг санаа зовлохгүйгээр мэрэгжлийн байгууллага татах онцлогтой учраас бид нар 80% тогтмол өгөөжтэй байршуулад 20% нь болохоор мэрэгжлийн байгууллагын үйл ажиллагаа дээр суурилсан эрхүүд дээр байршуулсан байгаад байгаа. Хөрөнгө оруулалтын харах юм бол нийт 5 төрлийн бүтээгдэхүүнээ багцж гаргасан байгаад байгаа. Эхнийх нь бол компаний хувьцаа, хоёрдугаар нь тогтмол өгөөжтэй бүтээгдэхүүнүүд энд хадгаламж бонд итгэл зүйл гур багтж байгаа. Тэгээ coin нэг жирэхтэй бид нар яагаад хаалттай хөрөнд байрлаж байгаа үндэсний хөрөнгөлийн сангийн эрхийг биш нээлттэй хөрөнгө оруулагч үндэсний эрхийг байршуулсан байх хэрэг. Энэ маань яг одоо хөрөнгөө татан төвлөрүүлж байгаа учраас альваа зүйл төрүүлчлах нь ашигтай байдаг гэдэг үүднээс та бас нэг зүйлээс бити хосроор гэдэг үүднээс нээлттэй эрхийн санг ерөнхийдөө багцтай байршуулж өгсөн байгаа даа. За энэ саналаа болохоор бид нар байгууллагууд яаж танилцуулсан бэ гэхээр 3 төрлөөр буюу хамгийн багадаа байгууллага 5 сая төгрөгөөр нэгдэж болно. 5 сая төгрөг нэгдэхдээ цаашаа сар бүр 300 мянган төгрөгийг нэмэлт хөрөнгө оруулалтын багцтай нэмэгдүүлж байршуулах боломжтой. Дээрэс нь 10 сая болон 20 сая төгрөгсөн 3 төрлийн саналуудыг байгууллагуудад тавьсан байгаа. Гэхдээ
бидний гол зорилго бол хөрөнгө оруулалт гэдэг нэг удаа хийгээд зогсдог зүйл бол биш. Энийг тогтмол сар бүр цаашдаа үргэлжлүүлж хийгээрэй. Ялангуяа та бүгд маань энийг өөрөө компани урамшууллын бодлоготой өвлүүлж өгөрэй гэдэг саналыг тавьсан байна. А тэр нь ямар ч таа гэхээр магадгүй компани жилийн эцэст сайн ажилла шагнадаг. Тэн дээр бэлэн мөнгө тараагаад өгчдөг. Гэтэл тэр бэлэн мөнгө маань өөрөө тухайн ажилтан өөрөө ямар нэгэн санхүүгийн суур мэдлэггүй бол үрээлд босгочдаг зүйл. Тэгэхээр бид нар одооноос шилдэг ажлынхаа урамшууллыг бэлдээд хөрөнгө оруулалтын багцад мөнгөний байршуулаад магадгүй тэр олж байгаа ашгаа та ажилтандаа хуваарлаж өгөөрэй гэдэг саналыг байгууллагууд санал болгосон байна. А тэгээ баримжаа хүдээс бид нэг бяцхан тооцоолыг хийсэн байгаа. А энэ тооцоолууд бол бид нар яг 1 сая төгрөгөөр та манай нэг багц нэгийг авахд бол яаж өсөх боломжтой вэ гэдгийг хамгийн ойрын 1 жилээр гаргаж ирсэн ба. Яагаад бид нар 10 жил болон 20 жилийн дараах өгөөжийг тооцоогүй гэхээр яг үнэхээр бол 20 жилийн дараах мөнгөнд үг сонсоход бол гоё. Гэхдээ хүмүүст бас нэг айдас байгаа. Бидний санал болгож байгаа хувьцаа, coin, нэг жирэхүүд бол шууд хэд хүрнэ гэдэг баталгаа байхгүй учраас бид нар хүмүүст одоо хийсвэр хүлээлт үүсгэхийг хүсээгүй. Тийм учраас баталгаатай өсөлттэй хувьбар дээр таамаглалуудыг гаргасан. Гэхдээ бид нар энэ таамаглалаа танилцуулахдаа энэ бол өнгөрсөн хугацаанд санхүүгийн мэдээлэл дээр суурилсан таамаглал болохоор та яг ингэж өснө гэж бас хоосон байдлаа бүтэ төрүүлээрэ. Энэ бол таны өөрийн сонголтын асуудал байгаа. Та эрслэлийн масан тооцоолох хэрэгтэй. Хэрвээ та эрслийг даана гэж байгаа бол хувьцаа болон койнүүд хөрөнгө оруулалт болно. А хэрвээ та эрслээ сайжиж байгаа бол ядаж хадгаламжтай мөнгөө тогтмол өгөөжтэй бүтээгдэхүүн рүү хөрвүүлээрэ гэдэг саналыг тавьж байгаа. За бид нар хувьцаагаа тооцохдоо хоёр төрлөөр тооцсон байгаа. Мэдээж өнгөрсөн хугацаанд арцсан хүн нэгдлийн 1% хувьцааны өсөлтийн хувьар тооцсон. Нөгөөх нь хэрвээ зах зээлийн ханш нь бодит үнэлгээнд хүрэх юм бол ямар болж өсөх вэ гэдэг магадлалыг танилцуулсан байгаа. Бид нар ярилцах болгондоо нэг зүйлийг анхаарсан. Энэ бол таамаглал. А та би танд юу батлахгүй вэ гэхээр 200 мөнгө хийгүүд шууд ингэж өснө гэдэг баталгаа бол байхгүй шүү гэдэг хөрөнгө оруулалт. Маш сайн сануулсан. А дээрэс нь ухаалаг хөрөнгө оруулагч гэдэг бол нэг удаа хөрөнгө оруулалт хийгээд зогсдог хүн биш. Энэ хүн бол тогтмол тодорхой хэмжээний орлогоосоо цаашаа хөрөнгө оруулалтын багцаа нэмэгдүүлж яддаг хүн шүү гэдэг зүйлийг тогтмол сануулж ирсэн байгаа. За тэгээд бид нар ер нь бол та бүхэн маань онцтой багцыг бүрдүүлж хугацаанд хөрөнгө оруулалт хийгээрээ. Гэхдээ нэг давуу тал байгаа нь бид нар таны өмнөөс онцтой багцын боломжийг гаргаад өгсөн байгаа учраас та зөвхөн багцаа сонгоход хангалттай. А биднээс хүсэх зүйл бол энийг урт хугацаанд тэгээд дээрэс нь аль болох эрт хийж ухаалаг хөрөнгөч нэг болж бидэнтэй нэг дээрээ гэдэг саналыг тавьсан байна. Ингээд бид нар байгууллага сонгохдоо дөрвөн зүйлийг харгалзаж үтсэн. Эдгээр нь болохоор нэгдүгээрт цалин хангамж өндөртэй байгууллага байвал, хоёрдугаарт магадгүй яг өчигдөр цалингаа тавьж байгаа байгууллага байвал бас оновчтой болов. Гуравдугаарт болохоор олон салбар компанитай толгой компани байвал бас байж болох юм. Тэгээд мөн байршлын хувьд болохоор занд цаг өрөхгүй тулд байршлаа нэлээд нарийн тооцоолж байгаа 7 байгууллага дээр бид нэр очиж танилцуулга хийсэн. За ингээд амжилттай сургалтаа хийсний дараа 4 байгууллагын ажилтнууд болон удирдлагуудаас амжилттай хөрөнгө оруулагч болгож чадсан байгаа даа. За ингээд бид нэр танилцуулга хийсний дараа хэдийгээр одоо байгууллагын шийдвэр гаргах процесс бүрэлдэхүүнтэй холбоотойгоор удирдах ажилтан шууд шийдвэр гаргахад хэцүү байсныг бид нэр ойлгоод Art Securities-ийн зөвлөгтэйгээ холбож өгөх харилцааг үлдээж туссан байгаа даа. За нөгөө талд болохоор бид нэр байгууллагуудад бас одоо сургалтаа хийсний дараа нэг хүнээс би 20 саяар хөрөнгө оруулалт хиймээр байна гэдэг юм саналыг тавьсан. Яг 20 саяар бид нэр орыг гэхтэн ямар асуудал тулгарсан гэхээр миний мөнгө яг одоо хадгаламжинд байгаад байна. Тэгэхээр хадгаламжнаас аваад хөрөнгө оруулалт хий гэхээр бидний бас нөгөө нэг цаг буюу 18 цагт амжихуу гэдэг нэг асуудал тулгарсан учраас гэрээгээ 20 саяар тэгээд урьдчилгаа тодорхой мөнгийг байршуулъя гэдэг ийм бас тохироо хийсэн багт. Манай намхав дээр нэг баг болсон барлуулалт одоо хариуцаа авчихсан. Далгуурын хүрээнд бид 10 одоо хувийн нэлистик хүлээж авсан. Бидэд болохоор багцаа боловсруулахдаа одоо хүн болгоно харилцаа адилгүй одоо хөрөнгө оруулалтын зан төлөвтэй байгаа гэдэг байдлаар нэг нь болохоор илүү багцтай чигт хуваарлсан байдлаар нөгөөх нь болохоор ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт хийгээд үдцсэн. Эрсдэл даагаа дахиад дээрэс нь тэр хэмжээний ашиг одоо өгөөж байгаа хүртэл үдцсэн хүн байх юм бол илүү сонирхох байдлаар нөгөөх нь болохоор огт энэ талаар мэдлэггүй бай одоо байгаа хүн шууд тэрд орох шийдвэр гаргахад нь илүү төхөн буюу тогтмол өгөөжтэй гэдэг ийм гурван байдлаар ангилж ирсэн. Бид хоёр замдаа явж байхдаа ерөөхдөө бол уулзсаар цаг тоолсон харилцагчийнхаа мэдээллийг одоо чадлынхаа хэмжээнд одоо судалж ийсэн. Харилцагчтайгаа хамгийн түрүүнд уулзаад ямар нэгэн байдлаар өмнө хөрөнгө оруулалт хийж ирсэн хөрөнгө оруулалтын талаар ямар одоо үзэл баримтлалтай байдаг талаар өөрийнх нь нөгөө нэг саналыг нь сонсож ийсэн. Тэгээд бид хоёр бол шаардлагатай бүх мэдээллийг нь өгөөд өөрийнхөө одоо эргэлзэж байгаа тэр нэг шийдвэр гаргахад нь саад болж байгаа тэр эргэлзээтэй бүх мэдээллийг нь аль болох өгөөд тэр дорно шийдвэр гаргах тал дээр нэлээд анхаарч ажилласан байна. Нийт лестэнд өгсөн хүмүүстэйгээ бид хоёр өдрийн турш явж уулзаад уулзсан хүн болгоноос ямар ч асуу гэрээгээ одоо байгуулж чадсан байгаа. Бас нэг анхаарсан зүйл нь болохоор эхнийхэн одоо хөрөнгө оруулалтыг одоо буюу анхан шатныхоо одоо хөрөнгө оруулалтын гэрээг хийснийхэн дараа нэмэлт буюу тогтмол хөрөнгө оруулалтын гэрээг банк санал болгоо авчихсан. За энэ одоо зүйл маань амжилттай байгаа тодорхой хүмүүсээс нэмэлт
одоо буюу хоёр дахь одоо тэр тогтмол хөрөнгө оруулалтын гэрээг нь хийгээд ингээд амжилттай явсан байгаа. Миний хувьд хоёр л зүйлийг барьж урайлж ирсэн. Нэгдүгээр та яг энэ үнц нь унтсан байгаа бүтээгтүнд яг одоо ингээд хөрөнгө оруулвал илүү танд ирээдүйд ирэх өгөөж нь өндөр юм а гэдгийг урайлж ирсэн. А нөгөө талаараа мэддэг зүйлдээ хөрөнгө оруулах нь маш зөв. Бид нар ард санхүүгийн нэгдэл, ард санхүүгийн нэгдэл одоо 44 ийм харьяа компани охин компаниудтай байгаа. Компаниуд нь ийм ийм байна гэд ингээд яриад танилцуулга дууссаны дараагаар бол яг энэ хоёр концепт дээр бол хөрөнгө оруулахаар сонирхож байгаа хүмүүс маань бүгдээрээ санал нийлжсэн. Баяртайгаар энийг хүлээж авч ирсэн. Тэгээд сар болгон татуулаад дансансаа явхад бол тохиромжтой гэж үзсэн. Энэ бол Apprentice Монгол. Онцгой бүтээлийг оригоос